GoGoMN шинэ хувилбараа танилцуулж байна. GoGoMN сайт 2007 онд өншөгчдөд хүрснээс хойш 15 дахь жилдээ үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж байна. Энэ хүрээнд бид технологи өнгө төрхөө шинжилж, сайтынхаа шинжилсэн хувилбарыг танилцуулж байна. Бид хүртээмжтэй минимал хэв маягийг хэрхэмлэж, өнгө төрхөө шинжилэн шинэ болонгууд баялаг контентуудтай боллоо. GoGo болон зэснээс манай сэтгүүлчдийн бэлтгэн хүрэлтэг сэтгүүлзүйн олон төрөл бүтээлүүдийг унших боломжтой. Харин үзэх зэснээс фото, видео, контентуудыг хүлээн авч үзээрэй. Бид хэв маяг гэж нэрлсэн шинэ зэсээ та бүхэн танилцуулж байна. Энэ зэснээс амьдралын хэв маягтай холбоотой зөвлөгөө, мэдээлэл алах олон нийтийн аяллалын талаарх мэдээллийг авах боломжтой. Үүнээс гадна мэдээг он сар өдрөөр хайх шинэ функцтэй боллоо. Мөн GoGo Store болгоноор та цаг үеийн мэдээллийг товч тодорхой сонирхолтой байдлаар хүлээн аваарай. 15 жил бидэнтэй хамт байсан уншигч та бүхэнд баярлалаа.